Bano. Alo. Aa, ben sen Bano. Kimde? Sattın bildik mi no? Oo. Ta sar şimdi sakın şimdi çöne. Oo, sen bildi. За. Сайхан шинэлж байна. За тэгэхээр би яг одоо тантай нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. Нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос холбогдож байна. Радиогаас ярьж байна тантай. Радиогийн хөтлөгч хөхт байна. За, энэ сайхан бэлэгт шинийн гурвын энэ сайхан бэлэгт сайхан өдөр танд зориулаад Утастай айд өнөө мэдчилгээ ирсэн юм байгаа. Оо. Утастай айд өнөө мэдчилгээ ирсэн юм байгаа маа. Энэ мэдчилгээг дамжуулахар холбогдож байна. За тэгэхээр Баян Хонгор аймагт суугаа. Баян Хонгор аймгийн одоо хамгийн өндөр настан нагац эгч, содон бэлэгчтэй гэж хайгалж илгээсэн мэдчилгээ байна. За мөн нагац хах Улаанбаатар хотод сууж байгаа шараада за мөн пүрхүү нартаа одоо энэ сайхан баярын мэдчилгээ дэвшүүлъя гэж Энэ хүү мэдчилгээг танд хүргэж байна. Мөн дээр нь нагац эгч оюун билэг болон бүх ахан дүүстэй гарч байгаа 17-р жарны үзэгсэлд болох чимээх усан туул ажилтэй юу сансан 9 цагаа өвслөн сэтгэгчлэн бүтэж байг үргэлж одоо өглөөний мандах нарны цацраг мэд амьдрал нь аз жаргалаар дүүрэн эрүүл инхээр инээд баяслаар бэлхэж байх болтугай гэж энэ хүү мэдчилгээг Одоо алс холын нутгаас танд илгээж байгаа. Дүү бүлтгэрийн гэр бүлээс гисэн байна. Бүлтгэрийнх нь одоо гэр бүлээсээ гисэн байна. Инх туя, инх жаргал, инх төвшин гэд одоо Түрк улсаас мөн дээр нь Түрк улсаас инх амглан зэ Батним одоо Батним нь Франц улсад байгаа. Мөн зэ Ариун болд нь одоо Иран улсад байгаа гэд Алс холын нутгаддуудад байгаа өр хүүхдүүдээс нь танд мэдчилгээ дэвшүүлж байна. За та минь бас урт насалж удаан жаргаараа үргэлж одоо сансан зорсон бүхэн сэтгэлчлэн сайхан бүтэж байх болтугай. Шинэ гарсан жилдээ сансан амьдрал нь өр хүүхдүүдийнх нь цацал өрөөлөөр дандаа биелж байх болтугай. Урт насалж удаан жаргаараа туулсан амьдралдаа цагаан мөрт тойрвсан түүхэндээ гэгэн аялгуутай хойч үйдээ үргэлж дурсахдаг нэртэ хотол дүмдээ дандаа буйны цагаан үйлдэл явсан таны минь өрөөл буйн дандаа дэлгэрч байгэ гэж энэ сайхан мэдчилгээг дараах сайхан дуутай хамтдгийн илгээж байгаа. За тэгээд нагац одоо дөөнөртө хандаж юу гэж хэлмээр байна таны хувьд? Сайхан анхамт бурал буураануудаас үг сонсох гэдэг бол ерөөсө үр хөөхтүүдийнх нь тийм ээ дүүнэрийнх нь үр хөөхтүүдийнх нь алс холын одоо буян заяа зам мөрөн дандаа сайхан тэгшгэн явдаг гэж үздэг. Магадгүй одоо мянган лам ном хурснаас илүүтэйгээр энэ сайхан буурлуудынхаа үгийг бас сонсохыг хүсэж байна гэж хүссэн байна. Тэгээд та минь бас хөөхтүүдтэй хандаж захиж хэлэх зүйл юу байна аа? За тэр сайхан ерөөл нь алтан нарны цэцэрэг мэт элчэн түгэж үргэлж бат сайхан оршиж байх болтугай ингээд танд зориулаад их сайхан дуугар айдууны мэдчилгээ дэвшүүлж байна та энэ сайхан айдууны сэтгэлийн өвчтэй цэнхэр хадгийг өргөн хүлээн авна уу Тий та тэгэхээр уцаа чаганж агаад нэг сайхан дууг сонсоод эргээд уулзъя уцаа тасалгүйгээр барьжгаад энэ мэдчилгээг сонсоорой Ave
Урагшлах амьдралд нэгэрлэнгээ учрах бэрхшээлтэн зориг дэм санаа нэрон сонсон бүхэн тань үргэлж бүтэж биелэж байхын үлзий дэмрэлтэй ярилгыг өөдөд нь өргөн дэвшүүлье. 17-р жарны усан туулаа хэмэгч энэ сайхан жилдээ сонсон зорьсон бүхэн ахトゥ нарын маань сэтгэлчлэн одоо бүтэж байх болтугай гэж энэхүү мэдчилгээг алс уулын нутгаас одоо нагацдаа зориулаад өөрөө хөвгдөөс нэлгээсэн байна. Инх түя, инх жаргал, инх төвшин амун Турк улсаас инх хамглан, Франц улсаас зээхө батнем зээ ариун болд гэж өрхөөхтүүдээс нь. Баян Хонгор аймгийн хамгийн өндөр настан болсон Содном Бил сайхан буураадаа зориулж мөн дээр нь одоо сар шинийн баярын мэндийг бүхэн ахын дүүстэй хүргье гэж Улаанбаатар хотод сууж байгаа Шараа, Хөрөхүү гэд бүх ахын дүүстэй нагац хэгч оюун билгээд бүгдэнд нь одоо аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та бүхэн маань сар шиндээ сайхан шинлээрээ. Аз бол хүний мэтэрт та бүхнийхээ залбирал өрөөлөөр бид сайн явж байгаа шүү гэж мэдчилгээ дэвшүүлсэн байна. Байна уу? Сайн. Та бүхэн зориулагдсан мэдчилгээ маань энэ хөрч байна. За тэгээд нагац сайхан ихчтэй энэ хорвогийн аз жаргал бүхнийг хүсэн ерөөё. Та минь урд наслж удаан жаргаарай. Тэгээд эрүүлэнх байгаараа бид сонсон зорсондоо хүрээд их нутагт очно гэж одоо дүүндрээс нэлгээсэн байна. За баярлаа. Сайхан амраарай. Сайхан баярлаарай. Та бүхэнд эрүүлэнх аз жаргал бүхнийг хүсье. За баяртай. Are you excited?
нас бүтэх